Эх орон өргөн дэлхийн өнцөг булан бүрт ажиллаж амьдран суугаа элэг нэгт Монгол ахан дүүсдээ шинэ цагийн угтал сар шинийн мэндийг дэвшүүлж амар амгалантай нэрэн мэндчилье. Сар шинийн баяр бол өн эртнээс хөрст газар ханаа шийвэрлэн өргөө гэрээ босгож төрт ёс зүй төвшдөгсөн эртний түүхт Монгол түмний минь уламжлалт ёс заншлын их баяр билээ. Монголчууд бид ураг төрлөө мэдлцэх төрт ёс уламжлал зан заншлаа хүндэтгэх, эв ивийг эрхэмлэх гүн утга хүндлэл бүхий сар шинийн баяраар бид өнгөрсөн жилийнхээ алдаа оноог шүүн ярилцаж угтаж буй жилдээ зөвхөн сайн сайхныг бэлгэддэг. Улирч буй гал бичин жил байгаль цаг уурын хувьд урин хавар, дэлгэр сайхан зун, налгар намар өнтэй өвөлд ээлжилсэн сайхан жил байлаа. Харин улс орон эдийн засгийн хувьд хүндхэн сорилттой тулсан хэдий ч ард иргэд маань сэтгэл халуун ирээдүйдээ итгэж хүлээсэн жил боллоо. Монгол улс хугацаа тулсан санхүүгийн өр төлбөрөө хэрхэн барагдуулах, эдийн засгийн хямралаас хэрхэн гарах бол оо гэдэг асуулт олон хүний төдийгүй олон улсын эргэлзээнд байсан ч бид хариулт өгч гарц шийдлээ олж эдийн засгаа сэргээх хөтөлбөртөө хямралыг давах бодлогоо тодорхойллоо. 2012 оноос хойш тасалдсан төсвийн орлого анх удаагаа 2016 оны урьдчилан гүйцэтгэлээр 504 тэрбум төгрөгөөр даван биелэж алдагдaltaй байсан гадаад худалдаа 1.6 тэрбум ам доллараар ашигтай гарсан зэрэг манай засгийн газрын хүлээж авсан хүндхэн үеийн хямарсан эдийн засагтай харьцуулахад чамлахааргүй үзүүлэлт юм аа. Монгол улсын хүн амын тоо 3.2 сая хүрч малчид маань мал сүргээ бүх төрөл дээр өсгөн 61.5 сая толгойд хүргэж тариаланчид маань энэ жил ариун их ургац хураан авч улаан будаан болон төмс үндэсний ногооны дотоодын хэрэгцээг 100% хангасан атрын 3 дугаар аяны амжилтыг 4 жилийн дараа дахин бид давтаж чадлаа. Монгол улсын эдийн засаг хямралаа давж цаашид тогтвортой хөгжихэд түнш орнуудын болон гадаадын хөрөнгө оруулалт, эдийн засаг, санхүүгийн олон улсын байгууллагуудын дэмжлэг хэрэгтэй хэдий ч бид дэлхийн стандарт бүхий төсөв, санхүүгийн сахилга бат дүрэм журамтай байх ёстой юм аа. Монгол улс ганцаараа зэстэй, нүүрстэй, уул уурхайн баялагтай мэт будилж буцахдаа шороо тээсний горыг өнөөдөр улсаараа ард түмнээрээ үүрч явна. Хүн бүр ингэж ачаа үүрэгтэй зэрэгцээд хуулийн хүрээнд шударга ёсны асуудал давхар яригдах ёстой гэж ерөнхий сайд миний би үзэж байна. Улс орон үр хүүхдийнхээ маргаашийн сайн сайхны төлөө өнөө үеийнхэн бид зөвхөн хөдөлмөрлөх, хийж бүтээх л үүрэгтэй юм аа. Өөрөөр бидэнд амрах зав, алгуурлах цаг хугацаа гэж байхгүй. Монголчууд бид их эвтэй байж бүтээлч сэтгэлгээ, сахилга хариуцлага, шударга ёс гурвыг тулгын гурван чулуу мэт тулж байж улсаараа өөдлөн дэвжин хөгжинөө. Ирэх чөлөөт Монгол оронд минь хөдөлмөр, бүтээн байгуулалтыг өрнүүлэх хаврын сайхан улирлаар нэгэн жил эхэлж бэлэг дэмбэрлийн дээдийг хэлэлцдэг төрт ёс, түүх соёлын маань тод илэрхийлэл болсон сар шинийн баяр маань өргөн дэлгэр сайхан болж байна. Цагаан сар бол Монгол түмний минь ургийн баяр. Ахан дүүстэйгээ уулзаж амар мэндээ ирдэг учирлын баяр билээ. Миний бие гэр бүлийн хамтаар төгс уянт азаа борлууд, ахан дүүс, идэр залуус, эрхэм дүү нар та бүхэндээ сар шинийн мэндийг дэвшүүлж алтан гуншлах тэмээх улаагчин тахиа жил настан дээлтэй, нялхас тэвээлтэй, улс оронд минь өлзгийн ишгээ хайрлахын ерөөлийг өргөн дэвшүүлж байна. Монгол түмний минь өлзий буян дэлгэрч үнэт жаргалан тэгшэргээ.